Баярлалаа үзэгчдээ. Тэнгэр телевиз КОП 17-оос шууд дамжуулна. Бүхэндээ хүргэсээр байгаа. Тэгэхээр бидэнтэй одоо ярилцах зочин маань студид хүрэлцэн ирээд байна. За Монгол банкны дэд ерөнхийлөгч Инх тайван хүрэлцэн ирээд байна. Сайн байна. Аха. Тэгэхээр бид нар бас Монгол улстай энэ нэр хүндтэй том хурлыг зохион байгуулад бас дөрөвдөх өдөртөө амжилттай явж байна. Тэгэхээр яг энэ цөлжилттэй тэмцэх конвенцийн талуудын 17 дугаар баг хурлаар ер нь бол дамжуулаад яг Монгол банк ямар оролцоотой оролцож байгаа талаар мэдээллийг танаас аваад байна. Монгол банкын хүү одоо 17 дугаар цөлжилттэй тэмцэх олон улсын баг хурлыг бол зохион байгуулахад бол бүхий л түвшинд нь оролцож байгаа. Энэ дээр бол одоо цэнхэр зоон дотор манай Монгол банкнаас бол Монголын банкны холбоо, доктортой санхүүжилтийн тос холбоотой хамтраад байгуулсан павильонуудад байгаа. Энэ дээр болохоор Монгол улсад одоо ногоон санхүүжилт, ногоон эдийн засгийн бодлого, банк санхүүгийн салбарт хэрэгжиж байгаа байгаль орчинд ээлжтэй ногоон таксономитой холбоотой хэлцүүлгүүдийг бол тавьсан байгаа. Мөн олон улсын одоо бид бүгдийн партнер гэж ярьдаг олон улсын байгууллагуудтай хамтын ажиллагааныхаа одоо дараагийн төсөл хөтөлбөрүүдийг эхлүүлэх талаар бид бүхэн бол энэ дээр ярилцж байна. Тэгээд энэ хүрээнд бол яг энэ удаагийн баг хуралд оролцож байгаа одоо олон улсын санхүүгийн байгууллагууд, олон улсын хөгжлийн байгууллагуудтай бид бүхэн бол хоёр талд хамтын ажиллагаагаа бэхжүүлэх уулзалтуудыг бол тавлаад энэ дээр бол явж байна. Тэгэхээр бас яг энэ одоо гангийн эсрэг энэ одоо конвенцийн дагуу бас тодорхой хэмжээний тоон дата мэдээлэлүүд гарч ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлд яг Монгол банк яг ямар үүрэг гүйцэтгэж байна, одоо тэрхүү санхүүжилтийг бас олж ирэхэд бас нэлээд ажлууд хийж байгаа хэрэг та. Тэглүү яг 2019 онд санхүүгийн доктортой байдлын зөвлөлөөс одоо ногоон таксономиг бол баталсан. Энэ таксономиг гэдэг маань бол одоо Монгол улс ирээдүйд одоо ногоон эдийн засгийн шилжилтийг хэрхэн хийх үү, байгаль орчин, уур амьсгалын өөрчлөлт төсвөртэй эдийн засаг одоо санхүүгийн систем, одоо экосистемийг хэрхэн бий болгох үү гэдэг замын зураг баталсан гэсэн үг. Энэ хүрээнд бид бүхэн бол хэд хэдэн одоо бодлогын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Үүний хамгийн том жишээ нь бол олон улсын зах зээл дээрээс одоо ногоон гэж яригддаг одоо санхүүжилтийн хэлбэрээр одоо Монгол улсад одоо хөрөнгө босгоод одоо дотоодын аж ахуйн нэгжүүдэд иргэдэд бол хөнгөлөлтөө нөхцөлтэй зээл олгож байгаа энэ арга механизмыг илүү боловсронгуй болгох, иргэд аж ахуйн нэгжүүдэд илүү хүртээмжтэй хүү багтаа байдлаар бол хүрэхэд бол Монгол банк одоо арилжааны банкудаа бол хамтраад ажиллаад явж байна. Энэ хүрээнд бид бүхэн бол хэд хэдэн одоо төрлийн арга хэмжээнүүдийг авч байгаа. Хамгийн томоохон одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол бид бүхэн ногоон гэдэг англи хэл маань өөрөө ямар байх юм бэ? Ногоон гэдэг зээл одоо ногоон санхүүжилт гэдэг нь ямар одоо шалгууруудыг хангасан байх хэвээр. Ногоон зээл гэж яг ямар зээлийг одоо бид бүхэн ярьж одоо юу гэдэг ангилж тааших юм бэ гэдэг дээр бол бид бүхэн бол тодорхойлтуудыг бол гаргаж үрдүүлээд явж байгаа. Мөн олон улсын зах зээл дээрээс мөнгө татж байгаа банкуд дээр бол ногоон хэлбэрээр одоо ногоон одоо бонд, ногоон санхүүжилт татж байгаа төв банк бол энэ дээр одоо бид хүмүүс swap гэж ярьдаг шүү дээ. Гадаад валютыг одоо Монгол төгрөг рүү хөрвүүлж байгаа энэ хөрвүүлтийн процесс дээр хөнгөлөлт үзүүлж байгаа. Энэ хувь бол одоо 1% хөнгөлөлтийг бол үзүүлээд явж байгаа. Яг одоогийн байдлаар бол дэлхийд даяар бол нийтдээ 800 орчим тэрбум долларын ногоон бонд бол арилжаалагдаж байна. Манай дотоодын зах зээл дээр бол одоо хаан банкудаа өнгөрсөн жил 25 сая долларын бонд гаргалаа. Мөн олон улсын зах зээл дээр болохоор хаан банк 60 сая доллар, Худалдаа хөгжлийн банк 40 сая, Голомт банк 40 сая долларын бондуудыг бол татаад арилжаалаад ингээд хөрөнгө босгоод бол явж байна. Яг энэ хүрээнд нь бол төв банк бол яг үндэсний мөнгөнд тэмдэгт рүү хөрвүүлэх яг энэ ханшийн эрсдлээ удирдах яг энэ хэсэг дээр нь бол бодлогын дэмжлэг үзүүлээд одоо 1% хөнгөлөлт үзүүлээд явж байгаа. Тийм байна. 1% гэдэг бол бас нэлээд том хувь л да. Тэгэхээр мэдээж санхүүгийн байгууллагуудад гадаад зах зээл дээрээс яг энэ санхүүжилтийн их усүрийг авчаад за арай хямдхан, аль болох хямдхан одоо энэ бага хүүтэй зээлийг бас яг энэ салбар руу үйл ажиллагаа явуулахад нь ингээд зориулаад зурчлагжуулаад бас авчираад өгч байгаа. Тэгэхээр би энэ дээр бас танаас сонирхоод бас нэг зүйлийг асуугаад яг энэ миний амьдрал дээр тохиолдсон зүйл л дээ. Би одоо ногоон орон сууцны зээл авах гад яг одоо хөөцөлдөөд явж явах үед буюу нэг сарын 1% буюу жилийн 12% хүүтэй яг ингээд зээл авах гад явж явах үед бас тухайн үед бодлогын хүү бас дээшээ өснөөрөө тус нь одоо надад ирэх байсан зээлийн
хүү бас 1.2% болоод жилийн 14.4% болсон ийм тохиолдол тохиолдож ирсэн л доо. Тэгэхээр санхүүжилт татсны дараа яг энэ бодлогын хүүтэй холбоотойгоор бас энэ ногоон бондын ч гэдэг юм уу одоо санхүүжилтийн яг тэр хүүгийн түвшин бас өөрчлөгдөж байх шиг харагддаг л да. Тэгэхээр энэ дээр ямархуу одоо нөхцөл цаана явж идэг вэ гэдэг талаар бас яг улс орны яг нэг бодлогын хүүтэй бас уялдаж явж байгаа энэ талаар та мэдээлэл өгөөч. Swap гэдэг маань өөрөө одоо манай санхүүгийн байгууллагууд гадаад зах зээл дээрээс өөр их үсрээс одоо өөр орны валют жишээлбэл Америк доллар татаж оруулж ирээд түүнийг одоо хэдэн жилийн дараа буцаагаад тухайн газараа иргэн төлөх нөхцөлтэй авч байгаа хэрэгслийг хэлж байгаа. Тэгэхээр тэрүүгээ гадаад валютаар авчирсан одоо их үсрээ Монгол банкнд одоо үндэсний мөнгөний тэмдэг дээр солиод одоо жишээлбэл 5 жилийн хугацаатай солиод 5 жилийн дараа одоо яг тухайн солисон Америк доллар ч юм уу буцааж авна гэсэн үг. Тэгэхээр энэ хугацаанд бол мэдээж ханшийн эрсдэл болон инфляц гэх мэтчлэн эдийн засгийн суурь үзүүлэлттэй холбоотой өөрчлөлтүүд бол гардаг. Тэгэхээр яг энэ хэсгийг одоо удирдахад Монгол банк арилжааны банкуудад тусалдаг гэсэн үг. Тэгэхээр яг өнөөдөр жишээлбэл 10 сая доллар оруулж ирээд 2031 онд буцаагаад 10 сая доллар аавна гэхээр чинь тухайн үеийн өнөөдрийн ханш өдөртөө чи зөрүү гарч байгаа шүү дээ. Энэ дээр бол хүү тооцогддог. Энийг бол одоо урт хугацаанд swap-ийн зардал гэж нэрлэдэг. Тэгэхээр яг одоогийн нөхцөл байдлаар ямар одоо swap зардал гэдэг маань юу вэ гэхээр Монгол банкны төвөргийн одоо суурь хүү буюу бодлогын хүү Америк нэгдсэн улсын одоо холбооны нөөцийн банкны буюу долларын суурь хүү энэ хоёрын зөрөөг бид хүн swap-ийн зардал гэж нэрлэдэг байна. Тэгэхээр аль нэг орных нь одоо төв банкны барьж байгаа одоо бодлогын хүү өөрчлөгдөхөөр энэ swap дээр нь дэшээ доош явдаг зардал өөрчлөгддөг гэсэн. Тэгэхээр энэ маань өөрөө ингээд зах зээлийнхаа одоо нөхцөл байдал олон улсын эдийн засгийн одоо байдал шинжээчдийн таамаг гэх мэтсэн зүйлсээс хамаарал өөрчлөгддөг гэсэн. Мэдээж тэгээд бодлогын хүү өсгөр бол бүхэл төрлийн санхүүжилтийн өртөг бол нэмэгддэг. Тэгэхээр дэлхийд бас сүүлийн үед яг энэ чиглэлийн одоо ногоон бонд за сүүлдээ бас цэнхэр бондууд бас гэж гардаг боллоо. Тэгэхээр энэ чиглэл рүү ерөнхийдөө санхүүгийн бүтээгдэхүүнүүд маш сайн хөгжөөд байна. Тэгээд аль болох одоо юу гэдэг яг энэ чиглэл рүү үйл ажиллагаа явуулж байгаа албан байгууллага, хувь хүмүүс рүү юм бага хүүтэй зээлийг бас олох энэ чиглэл рүү явж байна л да. Тэгэхээр таны хувьд одоо ирээдүйд юу гэдэг нь одоо бидний харж хүлээх одоо тэр боломжтой салбарууд, чиглэлүүдийг та юу гэж харж байна? Ямар одоо салбарууд илүү их одоо яг энэ ногоон санхүүжилтээр санхүүжилт авах боломжтой байгаа вэ? Манай улс өөрөө байгаль цаг уурын одоо нөхцөл байдал одоо газар зүйн одоо онцлогоос хамаараад уур амьсгалын өөрчлөлтүүд бас нэлээд одоо өртөмтгий бүс нутагт бол хамаардаг. Сүүлийн жилүүдэд тохиолдож байгаа ган, зод болон одоо усны хэрэглээтэй холбоотой асуудлууд үүсэж байгаа. Гэх мэтчлэн зүйлсүүдийг харахад манай улс бол өөрөө энэ байгаль цаг уурын өөрчлөлтөөс өөрийгөө бүрэн хамгаалсан. Нэг талаасаа нөгөө талаасаа одоо ногоон тийм чиглэлд бизнесийн болон одоо эдийн засгаа хөгжүүлсэн тийм бодлогыг бол хэрэгжүүлж явах бол зайлшгүй шаардлагатай байгаа. Энэ хүрээнд бид бүхэн хэд хэдэн одоо салбаруудыг бол онцолж хэлмээр байгаа. Хамгийн нэгдүгürt нь бол ойжуулалтын асуудал байгаа. Бид бүхэн Монгол улсын ерөнхийлөгчөөс санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөн бол зөвхөн нэг мод тарих хэмжээний одоо хөдөлгөөн бол биш юм аа. Энэ бол бүхэлдээ байгаль цаг уурын өөрчлөлтөөс эрсдлээс өөрсдөө хамгаалах нэг талаасаа нөгөө талаасаа ган зод болон одоо байгаль цаг уурын хүндрэлээс сэргийлэх хүндрэлийг даван туулах тийм үүнээс хамаарат олон улсын одоо зах зээл дээрээс яг энэ ногоон чиглэлээр бол хөрөнгө оруулалт татах, ногоон санхүүжилтийг дэмжих, яг энэ чиглэлийн бизнес эрхэлж байгаа бизнесүүдийг дэмжих мөн бусад одоо ердийн одоо нөхцөлтэй одоо хөрөнгө оруулалт татаж оруулж байгаа бизнес хийж байгааг илүү байгаль орчинд ээлтэй байдлаар нь одоо өөрчлөх тийм бүхэл бүтэн цогц систем бид бүхэн бол тэрбум мод хөтөлбөр гэж үзэж байгаа. Яг энэ хүрээнд бол манай улсын байгаль цаг уурын онцлогоос хамаарат нэгдүгürt нь ойжуулалтын асуудал байгаа. Хоёрдугаарт нь бол усны зохистой хэрэглээг хөвшүүлэх асуудал байгаа. Бид бүхэн бол саарл ус гэж ярьж байгаа. Усыг дахин одоо цэвэршүүлэн хэрэглэх услгаатай
газар тариалан болон байгаль орчинд ээлтэй хөдөө аж ахуйг зүй зохистой хэлбэрээр нь зохицуулах мөн одоо говь болон одоо цөлжилттэй одоо газар нутгийг илүү одоо буцааж одоо сэргээх энэ чиглэлд бол илүү ногоон үйл ажиллагааг дэмжсэн ийм бодлогуудыг бол бүхэл түвшиндээ хамтран одоо хэрэгжүүлэх ёстой байгаа. Ногоон эдийн засаг гэдэг маань дан ганц одоо банк санхүүгийн байгууллагуудын хийж байгаа хамтын үйл ажиллагаа ерөөсөө биш. Энэ бол бүх нийтийн хамтын ажиллагаа. Энэ дээр бол зохицуулагч байгууллагууд энэ дээр бодлого тодорхойлно. Энэ дээр дэмжлэгээ үзүүлэх, ногоон одоо эдийн засгийг хөгжүүлэх замын зураг бий болгоно. Энэ дээр бол мөн оролцогч байгууллагууд гэж ярьж байгаа бид бүхэн. Энэ дээр бол банк санхүүгийн байгууллагууд, одоо даатгалын компаниуд, гэх мэтчлэн байгууллагууд өөрсдөө энэ дээр идэвхтэй оролцож энэ чиглэлээр олон улсын зах зээл дээр сүрэнг оруулалтад татаж энэ ногоон чиглэлээр бизнес эхэлж байгаа аж ахуйн нэгжүүдэд дэмжсэн тийм хөрөнгө оруулалтын зээлүүдийг олох хэлбэрээр бол хамтран ажиллана. Мөн одоо засгийн газар, байгаль орчны яам болон одоо бусад газрууд бол энэ дээр ногоон чиглэлийн бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдэд татварын болон хөрөнгө оруулалтын одоо бусад дэмжлэгүүдийг үзүүлэх. Орон нутгийн засаг захиргааны хувьд бол ногоон хэлбэрээр бизнес явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд болон иргэдэд одоо орон нутгийн засаг захиргааны зүгээс үзүүлэх дэмжлэг, тусгай зөвшөөрөл болон одоо бизнесийг нь хамгаалах гэх мэтчлэн зүйлсүүдийг бол одоо авч хэрэгжүүлэх ёстой. Хууль эрх зүйн орчны хувьд бол манай хууль эрх зүйн орчинд ямар өөрчлөлт оруулах ёстой байна гэдгийг бас илүү одоо бодлогын түвшинд авч хэрэгжүүлэх гэх мэтчлэн одоо ингээд тооцоод үзэхээр энэ бүхэл хүмүүсийн одоо бүхэл байгууллагын хамтын ажиллагааг бол одоо энэ хамтын ажиллагааны үндсэн дээрээс энэ ногоон уур амьсгалын өөрчлөлтөд одоо зохицсон эдийн засгийн одоо тийм эко орчныг бий болгох нь бол одоо манай улсын ирээдүйд зорж байгаа зорилго юм аа гэж бодож харж байгаа. Тэгэхээр бас яг Монгол банкнаас одоо яг swap-ын яг энэ зөрөөн дээр бас ийм хөнгөлт үзүүлж байгаа. Тэгээд энэ бол өөрөө бас маш том дэмжлэг болж байгаа гэдгийг нь бас онцлох нь бол зүйтэй. Энийг сонсоход бас таатай байна. Тэгээд та бүхний бас энэхүү хуралд оролцож байгаа ажилд нь бас өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд цаашдаа бас биднэрт илүү одоо Монгол улстай яг энэ одоо санхүүжилтийн талаар ялангуяа ногоон санхүүжилтийн энэ одоо боломжуудыг улам их нээж өгөөрэй хэмээн хүсээд таныг ирсэндээ бас маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд бид хүн бол бас хэд хэдэн зорилтыг бол тавиад явж байгаа. Одоо 2030 он гэхэд бол банкны салбарт эзэлж байгаа нийт ногоон зээлийн хэмжээг бол 10% хүргэх тийм зорилттой байна. Яг одоогийн байдлаар бол нэг 5.9% байна л да. Мөн ногоон ийм эрсдлийн тийм их өгөгдлийн тийм санг бол бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэхүү өгөгдлийн сангаар дамжуулаад одоо ирээдүйд учрах ногоон байгаль цагуурын эрсдэл нь юу байх юм? Инээс сэргийлсэн одоо бизнесийн бодлогуудаа яаж хэрэгжүүлэх юм? Ирээдүйд яг өнөөдөр маргааш биш ч гэсэн 10-аас 15 жилийн дараа учирч болзошгүй томоохон эрсдлүүд нь юу байх юм? Гэх мэтчлэн бол яг энэ Монголын банк санхүүгийн системд оролцож байгаа байгууллагуудын одоо замын зургийг бид бүхэн бол илүү ингээд тодорхой бол хүрэх одоо үр дүнг нь бол бид бүхэн бол одоо ингээд замын гэрэлтүүлээд явна л гэдэг. Бас маш таатай. Баярлалаа та бүхэнд.